хоёр гурван зуун жил батал та байж байдаг. А юу дэс сони юм бай. Би хөр бооэн. Аа л удач оно байна гэж байна нэг. Маалт хашир тийм. Хажаураар хөдчих боочмаа. Хүн гол тэг гэцэнд нь одоо тусахгүй юм дээр одоо тусдаг болтой. Ингэдгийн хоолоор ч тусан гэдэг. Хажаураар сумгоо дээрээс тоохгүй. Бичвэч мэд орохгүй. Сум подкаст тусдаг. Игэс гэдэг л гүйж хараад тийм аюул хоёр хүндэг. Одоо харин яа бол. Мүүжэр ба. Энэ одоо том сум одоо баагаа том чоно буудах. Тий. Бүтэ юм буудах. Бүтэ юм буудах. Театр хаана уу юм сум юм аялт бол хуруу байд юм байна. Энэ сум бол ерөөсө одоо үйлдвэрлэгчгүй Монголд байхгүй Оросд ч байхгүй. Тийм сум байна. Тэгээд энэ ба жинхэнэ одоо базар сум гэдэг юм нэ.